Хо Ин. Ой. Юу хийж? Юу ч хийгээгүй. А? Юу ч хийгээгүй. Эм уусан юм уу? Тий. Ямар эм? Мэдэхгүй, энэ дээр гарал ууц. Аймар гашуун юм байна. Ханиадныхан байлгүй. Чи ханиад хүртсэн юм уу? Үгүй. Тэгээ яагаад ханиадны эм уугаад байгаа? Яаж мэд чи эм байхаар эм байх даа гэж бодоод ууцсан шүү дээ. Юу гэсэн наа чи миний эм шүү дээ. Чи би уух гэж бэлдээ тавьсан биш шүү дээ. За тэгээ сүртэй, би тэр чи уучлаа. Одоо тэгээ яах гээд байгаа? Чи ханиад хүрээгүй юм байгаа үстэй. Би ханиад хүрчвэл яах юм? Чи юу? Чи ханиад хүрээгүй байхдаа энэ чи эм чи ууж болохгүй шүү дээ наа чинь. Чи ханиадтай буусан. Тэгээд чи над руу шүлсээ өсөөлээд байгаа чи би ханиад хүрчвэл яах юм? Тийм болохоор би энийг уудаг чинь зөв байхгүй юу? Чи тэгвэл уух юм надаас асуугаад зөвшөөрөл авахад яадаг чи? Чи ямар муухай харамч юм бэ? Яасан? Чи би өвчит тусаад үхэх гэж чи ийм харамтлаад байх юм надаас. Тэгэхгүй яах юм, чи зөвшөөрөл авч болдгоо юм уу чи? Би үхчихвэл яах юм? Чи юу гэж үхэж идэв? Үхэх гэж байгаа чи билүү, чи яаж мэдэж байгаа? Муу хүн үхдэггүй битгий тэнэгтээд чи. Би үхэх гэжсэн юм чи яах юм чи? Өө чи одоо сүүлийн ганц нь байсан шүү дээ одоо. Та нарын намайг түрүүн хүнтэй уулзах гэсэн үгүй юу? Тийм шүү дээ, нэг найруулагчтай уулзах гэсэн. Найруулагч Аа. За. Би тэгвэл түрүүл явлаа шүү дээ. Тэг штэ яв яв. За, баяртай. За, баяртай. А, стоп, стоп, стоп. Ингэж штэ. Энд чинь ингээд үзэгчид хараа сууж. Та хоёр шалаа шилжиж зөвхөн цахимгаа хараа суугаад үзэгчид. Та энэтэй уулзсан юм. А? Аа, нөгөө найруулагчтай чи уулзсан юм уу гээл. Найруулагчаа! Бэ? А? Тантай хүн уулзъя гинэ. За. Найруулагчаа. Би таныг энд ажилладаг гэж мэдсэнгүй. Угаасаа л энд байсан шүү дээ. Чи харин дажгүй биз? Би дажгүй. Харин та бүр тураад чихнээс өөр юмгүй болсон байна уу? Хүмүүс тэгийн идэл байгаа юм. Хоёр навчнаас чинь өөр юу ч үлдсэнгүй л гэж хэлээл. Чи ингэхэд надад яахад ингэтлийг санаа тавьдаг. Тэгээ юу? Багшаа. Би таны найзуудаар чинь шалтаглаад тэгээд Хэрэггүй. Намайг үнэхээр уучлаарай. Хэрэггүй. Зүгээр. Би ойлгож байна. Ойлгож байна. Чамтай хамт байхад миний амьдралын хамгийн аз жаргалтай тийм сайн сайхан цаг. Үгүй ээ, надад бүр их жаргалтай байсан. Багшаа. Таны дэргэд байхдаа би бүр нэг тийм жоохон хүүхэд болчихсон юм шиг өөрийгөө мэдэрдэг байсан. Тэгэлгүй. Би чинь чамаас тухай өндөр хүн шүү дээ. Багшаа. Хоёулаа дахиад өнгөрсөн үе рүүгээ очиж болохгүй гэж үү дээ. Энэ үнэхээр бид хоёрын хувь заяа юм бол миний сэтгэлийг хүлээж ав. Нээрээ юу? Тэгэхээр шинээр эхэлж болно гэсэн үг үү? Тэгэлгүй яах юм бэ? Багшаа. Гана. Манай. Өө юу ах вэ? Илтгэлээ хийгээ сууж байна. Энэ илтгэлийг үү? Маргааш өглөө юу? Үгүй та нар одоо дандаа яхаа цагийг тулгаж хэлж идэг юм бэ. Жоохон эртхэн хэлэхгүй. Үгүй би одоо тэгээ шөнөжингөө суух нь шүү дээ. За за. За. За ойлголоо. Найзынхаа муу даруухан оромж тавтай морь. Нэг аваарай. За ерөөсөө. За гэртээ байгаа юм шиг байна шүү дээ. Хамаагүй. Үшээ манай гутлаа тайлаач. Оо хамаагүй гутлаа ор. Ёстой гэртээ байгаа юм шиг байгаарай. Бас дэс бинээс битэг гутлаа тайл. Чи гутлаа тайлгаа нүд аргаа. Оо яа. За. Чимээ дарга. Таас гутлаа тайл хавтаа дууссан. За юу хөө? Юу ч яа. За өөдөөс дарга цэрэг хамаагүй шүү дээ. Тийш. Шууд ууштай өгөөмөр алтай. Тийм чи малаа. Зүгээр хамаагүй юм шүү дээ нэрээ. Сайн байцгаана уу? Сэрэрээ. Би. Эма төгөлдөр штэ. Төгөлдөр. Орой минь. Орой минь. Тэгэхээр Манайхан сайхан гадуур гарч ууйсан бохгүй. Тэгэхээр би яах юм бэ? Манай насаа ой. Зүг биз дээ. Хэ? Гоё санаа өстэй. Гоё байлаа. Үнэхээр гоё байлаа. Манай бүгд авьяастай байна чадaltaй байна шүү дээ. За цуг сууч төгөлдөр. Сайн дундаа Манайхан манайхан хамаагүй. Уухаар бол манайхан чам буугүй ш дарга цэрэггүй хамаагүй ууш. За өөр өөртөө өөрчлөөд явчих штэ. Төгөлдөр сууна үсттэй. Суун штэ. Ийшээ сууч. Төгөлдөр наашаа суу. Зүгээр та хэд өнөөдөр сайхан сууцгаа, сайхан ууцгаа, хамт олноороо сайхан байцгаа. Би жоохон ажилтай байгаа л да. Ийшээ суухгүй мó? Зүгээр та хэд сайхан сууцгаа. За миний найз сайхан суу. Юу? Гутлуудаа. За хай. За. Аль За эндээс нэг. За. Ууцаа өөртөө. Лайт юм бизээгүй. Баасан зорьцоо. Би нэ цуснд орох уу? А? Баасан зорьцоо. Би нэ цуснд орох уу? Цэко. Далаа баасанд орж байгаа. Уучлаарай, Цекотэй уулзаатай. Асуух юм байна шүү дээ. Би нэ усанд орж байгаа. Цэко. Цэко. Пиво ууж байгаа чи уурлаж байгаа юм биш шүү. За яа. А дуугаа жоохон хаядаад өгвөл хэцүүгээр найз нь маргааш өглөө чухал илтгэлд явах гээд байгаа юм. Өө чи энийг хэлж байгаа юм. Чи нэг шууд найзтай хэл. Найз нь бол хамт олноос юус л авах байхгүй. Оо мааха түмээ. Чүмээ. Бачмаа орчим. Манай төгөлдрөө штэ. Маргааш айгүй чухал ажилтай байхгүй. Тэгээд төгөлдөр та нар чимээгүй гэж. Одоо байгаа жоо чимээгүй штэ. Арай чанга ирж ш. Яана. Би бага чимээгүй. Уучлаарай. Бид нар аймар чанга дуугараад байгаа бол уучлаарай за юу. За бид нар нөгөө ууцсан хүмүүс айгүй чанга дуугараад байж магадгүй шүү. Наа төгөлдөр чи өөр. Та хэд сайхан суу суу. Би уучлаарай. Маа төгөлдөр чи чухал ажил хийж байгаа. Тань шиг ямар айд айгуугаа сууж байгаа. Яасан бэ? Гоё байлаа. Орохгүй. Яах гээд байгаа юм бэ? Манай юм ухаад байна. Ядаргаад. Юу юм бэ? Энэс гарч бөөнөрөө дуулмаар байгаа байхгүй. Караоке хийдэг. Тэгэхээр гараад караоке орооч тий. Мөнгө байхгүй. Хөөе, Юу вэ төгөлдрөө? Маа энэ чи хаярхан дуулаад караоке чи гэдэг. За тэгээч та тэгээч. Yes. Хатшоо. Үгүй л та чи. Энэ хотоос гарахаас зөвхөн нэг амрахаас та нарыг аврахаас. Чамайг таацайгүй. Ажилтай байгаа. Намайг дагаад цин цин, намайг дагаад цин. Дуучуна дунааги дураараа цин. Намайг дагаад цин цин, намайг дагаад цин. Энд бада хаяа цин. Бас явж. Хөгийн нэг. Бас. Яасан бэ? Найз найз ажилтан саад болоо өссөн. Чи яаж шударга хэлэхэд болоод байна штэ Цэку. Ой, тэгвэл манай чи караоке машин байхгүй биш. Тэгээ яах гээд байгаа юм бэ? Дуусан чи явдаг хөгжихгүй байна. Тэгээ манайхан ингэ ой дуулаад зүгээр явах юм чи бүгд хөзөр тоглож байгаа байхгүй. Тэгэл яваал хөзрөө тоглооч тэ Цэку. Яах гээд байгаа юм бэ? Би ажилтай байна штэ. Тань хөзөр хөзөр хаана гоё дээ. Тэгвэл чи Цэку чи ямар ядаргаатай юм бэ? Би өглөө хурал дээр илтгэл тавьж. За. Ойлгож байна уу? За, ажиллаа ажиллаа. Найз өөрөө олон шүү дээ хөзөр. Хөзөр аа. Йоо. За юу. Ой. Аа. Ямас яава. Хөзөр яг гараасан чинь нөгөө доор нь тавьдаг юм байхгүй шүү дээ. Наанаас нь ямар ч хамаагүй бүтээлэг аваад дэвсчээч тэ чи. За тэгээд Тэгээд Тэнхээ. Энийг аваа гарч. Аа! Таалагдж байна уу? Таалагдаж байна. Гоё юм уу? Гоё байна. Нээрээ юу? Нээрээ. Гана. Энэ хөгжмийг чамдаа зориулсан шүү. Багшаа. Гана. Нээрээ би усны хувцас авчирдаг байжээ. Яах гэж байгаа юм? Яах вэ? Таны тунгалаг нууранд би сэлмээр. Яг л хун шиг. Дүрсгүй гэдгийг. Хөхөө өвлөөр нууранд сэлвэл хөлдөж өгсөн хун л гарна шүү дээ. Биш. Ингэхэд чи энэ багтаа хулгайч байсан байх. Гүү яаж байгаа? Үгүй юм бол яхаараа миний сэтгэлийг ингэтлээ хулгайлчихдаг байна. Багшаа. За бас юу нөхөө болж байна? Асуудал байна. Цэкүтэй хамт амьдрна гэдэг нь үнэндээ асуудал биш. Аа. Угаасаа хүнтэй амьдрна гэж чинь асуудал шүү дээ. Найз нөхдүүд асуудалгүй байна гэж юу байсан тийм үстэй. Тэр байтугай гэр бүлд хүртэл ийм том том асуудлууд байна шүү. Энийг л сайхан хоорондоо ярилцах хэрэгтэй биз дээ. Тэ? Ярилцах нь яах вэ? Ярилцж болж байгаа байхгүй юу? Гэхдээ манай төгөлдөр чи өөрөө ч зөөлхөн, өр нэмгэн шүү дээ. Энийг далимдуудад бүр толгой дээр нь гацаад байгаа байхгүй юм Цэку. Эр хүнд хулчгар зан зохихгүй. Дими. Яс энэ дээр чи надаас илүү зориггүй шүү. За эр зоригийн төлөө. Жоохон хойш нь алчуул яаж байна. Би ингээ энэгээр ингээ жоохон Болоо. Эй чи! Йой. Йой. Юу вэ? Сайн байна уу? Сайн уу? Дандаа хүн айлгаж хийдэг. Сайн байна уу? Энэ нөгөө энэ тальц энэ миний нөгөө хайртай бүсгүй. Цэцэ. Сайн байна уу? Тий, нөгөө манайд өрөө түрээсэлж байгаа оюутан Төгөлдөр гээд. Тий. Сайн байна. Өрөөг нь түрээсэлж байгаа оюутан байна. Тэгээд би энэ хүүхдтэй юм яриад чи. Хамаагүй өрөөнд орж ирээ. Юу яаж хийж байгаа яагаад ороод ирээ те. Үгүй яаж. За намар намар гэж яриад амарч байгаа шүү чи юу юм. Би одоо танайд өрөө түрээсэлж суудаг залуу юу те? Би одоо оюутан залуу юу те? Чи ямар чи бодлоо танаад чи гэсэн байхгүй та. Би тэгээ ямар ийм насан дээр би айлд амьдардаг гэж хэлдэг ш тийм үстэй. Тэгээ би энэ гэрийг манай гэр гээд танилцуулсан тэгэл удахгүй явдаг шүү дээ. Чи нэг удаа найздаа тусал та чи. Тусал та чи. Найздаа тусал та. Чи тэгэл дээ найз нь одоо удахгүй явуулсан зэ. Чи харин миний найз чи гоё ингээд тухлан суугаад миний найз гоё зурагтаа үзээ зэ. Зурагтаар Univision дээр гоё шинэ кинонд ирсэн байлаа зэ. За хурдан явгаа. За удахгүй. Юу шүү. Чи энэ өрөөрөө орж ирэх гээд байгаа бол нэг орж ирэх гээд ирэхгүй шүү зэ. Би хэрэг бол өөрөө чам руу ярья за. Зэ. Мэдүү тэгээд айлд өрөө мөрөө түрээсэлж байгаа юм бол битгий чанга чанга дуугараад тэгээ хамаагүй орж гараад ийзээ. The desolation of Smaug. Destroy the dragon and take back your homeland. The dwarf will never be king. Юу вэ? Come again. Удахгүй гэж ямар аймар удаан юм бэ? Are we not part of this world? You seek that which would bestow upon you the right to rule, the Arkenstone. Битгий яв л да. Битгий яв л да. Дараа нь хүрээд ирчих би байхгүй бол зүгээр тэртээ болж байгаа тийм. Хамаагүй шүү дээ. За баяртай. Баяртай минь үү? Би одоо чам самах та. Удахгүй юм. За. За. Баяртай. За бай. Яадаг яадаг гэнэ. За сүртэй шүү дээ. Ку ку. Би хэн бэ? Чих. Аа. Таачлаа. Ёстой сайхан газар чи. Би чамайг амттай хоолоор дайлъя тэгэх үү? Тэгээ. Байна уу? Аа, ах уу. Тий. А? Заавал өнөөдөр юм уу? Маргааш болохгүй юм уу? За. За одоо очлоо. Одоо очлоо. За. Йой. Бүр хүүг нь дагуулж ирсэн юм уу? Хүүг нь дагуулж ирэх нь ч юу ч биш. Одоо бараг нөгөө хүүхний төрг нь болгүй шүү дээ. Йой. Үгүй чи тэг юм хэлэхгүй зүгээр дуугаа өнгөрөөд юм. За би юугаа хэлэх вэ? Наа чи бүр даварсаар даварсаар давгийн оронд очино гэж болж чинь дөө. За сүүлдээ бүр чиний толгой дээр гарсан биет биелгээ хийх гэж та. За чи хэлж чадахгүй бол би хэлье заяа. Яах юм бэ? Чи цэкэ хүнтэй шүү дээ. Амархан юмд гомдчихдог. Айгүй бол тэгэл үг хэлвэл гомдоол тэрнээс хийсэн юм бол. Ээ наадгаа тийг даврааж болохгүй. Хэлье заяа. Яах юм бэ? Тэр тусмаа чи юм хэлээд хэрэггүй шүү заяа. Ямар хамаатай. Ой. Чи чи. Өөч. Хоол байсан уу? Хоол уу? Тий? Хийгээгүй шүү дээ. Чи одоо түрүүлж ирсэн бол хоол моол хийхэд яах юм бэ? Чи ямар хийхээр ирээд иддэг биш. Гадуур хоол идчихдэг үстэй. Юу гэсэн үг юм? Би бас хааяа гэрийн хоол идмээр шүү дээ. Чи манайд юу хийж байгаа? Хийх ажилгүй маашээ. Дандаа энэ дээрээ сууж явах юм. Өө чи одоо ямар зочдуудтай байгаа юу? Юу гэсэн үг юм? Юу гэсэн үг юм гэж. За зүгээр байж. Аа? Чи одоо айлд амьдарч хүн амьтан авчираад архидаа дээрээс нь хүүхэн авчирсан ч гэх шиг. Үгүй чи өөрийгөө яа яа даа гэж чи боль доо. Аа? Хойноос ирээд хот минийх хотон дээрээ хонь минийх гэдэг болж байгаа юм шүү. Энэ чамд ямар хамаа байна? Энэ юу танайх уу? Чи зүгээр. Бай заяа. Өө өө өө. Цэкүгөө хөөе. Энэ тэгээ танайх юм уу? Чи энд зүгээр ааштайгаа амьдрал амьдарч чадахгүй эндээс зай. Өөрөө зай заа юу? Шүү яах вэ? Хош. Аа юу? Хош болоо болоо юу? Юу гэдэг вэ? Болдоо! Болдоо чи! Наад өөрөө мөрөөд шүү дээ. Одоо бүр байтлаа манай гэрт зодолдоод. Миний хоёр найз на хоорондоо зодолдох нь дутаа юу аа? Өө бүр гэр орны хамаг юм эвдээ хийсэн байна шүү дээ. Та нар одоо болдоо. Арайч та хоёр. За за. Явлаа шүү. Бай. Баяртай. Явлаа шүү. Муу юм. Ингээд би танай хамаатнуудтай чи танилцаж болдгоо юм уу? Хоёулаа хамтдаа л орчих л доо. Тэгээ ч би нэрээ жоохон хүүхдийн бүс нутгийн наранд явж байгаагүй шүү дээ. Хөөрхөн бат тий. За хүсээд байгаа бол одоо тэгээ явахаас яах вэ? Яв? За яв. За манайхаан. Пицца ирсэн. Ой. За. Сайхан халуун дээр нь аваад идэх үү. Апа. За найзуудаа. Энэ бүх хэрүүл надаас болсон шүү дээ. Тийм чи миний ил буруу. Та хоёр хэрвээ хэн нэгний зодмоор санагдаад байвал намайг зодолдоо. За одоо сайхан эдгэрцгээе. Хөөе. Бид нар чинь найзууд үсттэй хөөе. Өөй. За сайн байцгаана уу? За. Хүрээд ирдэг сайн биш. Хүү сайн байна уу? За сайн уу? Би өстө гоё караоке хийсэн шүү. Тэгсэн шүү. Үгүй сайн уу? За. Нандин. Манай худууд танилц. Сайн байна уу та? Аа, сайхан амарж байна уу? Сайхан сайхан амарч байна уу та? Чи одоо ийм залуу хүн байсан юм уу? Би ч одоо 50 гарсан хүн нэлээд настай хүнтэй уулзах байх гэж бодсон. За баярлалаа танд. Надаа юу? Урдынхан чинь ийм залуу байдаг шүү дээ. Залуухан залуухан. За. Яасан орой морилж явах юм даа амар юм. Харин тий та хоёрт хэлэхгүй яасан. Би утсаар сонсонгуутаа шууд л ирлээ шүү дээ. Тий. Ахаад уу? Охин чинь ямар том болов ээ? Би юу? Үгүй гэгчээ. Би нөгөө охин нь биш. Найз охин нь. Сайн байцгаана уу? Ганаа гэдэг. Өглөө. Хөөрхий нөхөлтөө. Хөөрхий. Аа. Энэ үү? Юу болов? Юунд хүн дурлаад яах гэж надад өгсөн юм? Өөрөө өгчөөд загнаад ах юм. За. За сайхан тамхитай сайхан хөрөг байна. За, уучлаарай. Сайхан тамхилаа. За. Хүүхдүүд манай Дамирын чинь урлагийн хүн. Дамираа нэг сайхан ая барьж. За тэгье. Ая барина гэж үгж байгаа юм. Дуулна гэсэн. Дуулах аа. Хөтөл би дуулж л. Би дуулж. Юу, би дуулчихвал нийтдээ тий. Тэгэж. За тэгэхээр би нөгөө юу бүжигчин мэргэжилтэй хүн байгаа. Тэгээд та бүхэн зориулаад нэг дуу дуулж өгье. Ямар секси хоолойтой даг залуу чи, ямар хүсэл чамд төрөв. Ямар хүсэл тачаал чамайг эзэндээ юу. Яг одоо дуусаагүй шүү дээ. Суу. Юу, баярлаа. Дамираа. Миний дүү. Алтан хайчийг хичээл гэж аз жаргал ерөөгдөг. Мөнгөн хайчийг ихшээл гэж мөнх нас элэгдэж. За тэгье. Уучлаарай. За тэр хүүхд таавар. За. За илэм нөх. Ахыгаа таньж гэнэ үү? Танихгүй байна гэ. За томоо хоёр болсон байна. Аавдаа ачилтай, ээждээ энэрэлтэй сайхан болоорой за юу. За ах нь ирэх зүүн дугуй авч өгнө за юу. Унадаг дугуй авч өгнө. За. Сайн уйлдгүй сайн залуу байна уу? Том эр болно. За миний энэ анаа дээр ач. Юу би юу? Юу нөгөө аавдаа хөөрхөн ээждээ сайн тэгээд нөгөө за сайн хүн болоорой за. Дамираа. Би юу жаахан байсан чи. За би тэгвэл түрүүлээд гарчээ. За баяртай. Яасаа. Чичиг галт сураагүй үстэй. Яасан? Гэвэл яасан гэж. Энэ хүндлэх ёс ч мэдэхгүй. Ийм хачин юм дагуулж ирж ходоод юм дээр хөгшин миний нүрийг ёстой улаалгаж өглөө шүү дээ чи. Ха. Энэ хүнд ихэд бид хоёр чинь биеинд хайртай байхгүй юу? Юуны чинь хайр? За чи зүгээр хэлж байгаа. Энэ ялхантал одоо чиний бүр түшигтэй сайн хань болно гэж горьдож яв чи. Хараач тийм. Хүндээ тамхилсан хөөргийг хүртэл хэд хэдээр нь цуглуулж хармаалаа. Өхөрдөд үлдээсэн нэг өчүүхэн жоохон сэвлэгийг хүртэл юу ч үлдээхгүй янзгаар тасааж байгаа юм да. Арайчтай ийм юм байж болдго юм уу? Ёстой чамд юу хэлэх вэ? Тайван сэтгэлээр ийм сайхан хүүхдийн буянтай сайхан нарин дээр хямраад явах үед би сайн бодорч. За уучлаарай. Найзыгаа түрүүн мөргсөнд уучлаарай зээ. За юу сүртэй. Ямар хамаа байд юм бэ? Гэхдээ найз нь бол тийм биш. Миний найз та оо. Оо. Ой төгөлдрөө. Өө нэг би аваад ирлээ. Үс төгөлдрөө. Чи одоо юу хийгээд байгаа юм бэ? Сайн чи чамаа би аваад ир гэлээ шүү дээ. Би авчихсан шүү дээ. Өө чи муугаа хараад байна уу? Энэ ганц пиво аваад ирсэн л муугаа хараад байна шүү дээ. Тийм ээ. Миний баялаа. Тэр чи бол миний найз. Маа. Зөө зүгээр. Оо миний найз. Ийзас. Чи яаж байгаа? Би яасан? Юу яасан гэж? Үгүй чи тэр чи арайч тэр нэг жоохон хүүхдийн тэр хөөрхөн үсийг угаар нь тасгарахад нь ямар учиртай? Би таны найранд очиж үзээгүй гэж хэлээ л үсттэй. Тэгээ бүгд хаажиж хаажичаад хүн нэг хаажлангуут сүр болж гин. Чи намайг хардаггүй юм уу чи? Ямар хөөрхөн өхөөрдөй жижигхэн хажлах хэрэгтэй байдаг чи юу ч үлдээхгүй хажлаад тахт яасан бэ чи? Би мэдээгүй штэ намайг уучлаач л та. Нүдний булай юм аа. Би мэдээгүй. Болио. Ёстой болио. Салах цаг болж. Баяртай. Та юу яриад байгаа юм бэ багшаа? Яг вэ. Чи намайг бодвол залуу хүн хүнтэй суун олон хүүхэд гаргана. Аз жаргалтай сайхан амьдрна шүү дээ. Багшаа битгий юм ярь л та. Би таньгүйгээр яах юм бэ? Намайг хурдан мартна уу? Тий. Би чи ямар билээ би ямар билээ. За. Та үнэнээсээ яриад байгаа юм уу? Угаасаа чи дээр таар тохирохгүй. За баяртай. Багшаа. Аз жаргал хүсье. Өөртөө хэрэгтэй за. За. Оба. Найз. За, Санчираа. Аа юу. Ууч чадахгүй битгий буурч та. Юм аа. Би жоо ууц байгаа шүү дээ. Зүг ойлго. За зүгээр унтаач тээ Секүү. Би найз таа. Чи одоо унтаад байл. Миний найз. Төгөлдөр чи одоо юм уу чадахгүй ч бас хагас тавих гэж нэг үү хөгийн амьтан чинь. Өө хайш гурван хамт унтъя. За та хоёр унтчихъя түр. Би найзтайгаа унтлаа шүү. Юм алаа унтаа. Цаг болчихсон. Маргааш болчихлоо. Цайгаараа байлгүй гэж. Чи яагаад төгөлдрийн ширээн дээр цэцэг тавиад байгаа юм? Хөөе, би төгөлдрийн ширээн дээр цэцэг тавина уу, байна уу? Чамд юус хамаагүй заа юу? Бид хоёрын танай дээд давхар чинь шинээр нүүж ирсэн хүмүүс юм л да. Үгүй алга. Чи би энэ хаврын цэцэг үнэрлэж болохгүй юу? Сарнай. Үгүй даргаа. Ха. Хүзэр тахал. Үгүй. Тэгвэл мэргэжлээд өгье. Чадахгүй. Би таар байна.